Чинь ингээ гарлаа. Энэ хараа. Хумсны чимэглэлийг хараа. Тэг миний юмыг хараа. Тэг миний хувцсыг хараа. Найзаа ажил тарсаа. Ее! За Эрдэнэт рүү Экотогоо явж байна. Монголчууд энд бууж хийж байсан байна. Явж исэн газар хоосон байсан байх нь аргагүй юм байна. Сая намайг зуруулж ирсэн манай найз над руу хараад аймар инээгээд байсан би хармаар байна. Шаг зураг. Тэгээ бид хоёр хараагүй байгаа те. Тэгээ одоо бид хоёр хуушураа аваад идэж байхдаа дэлгээд харна. Миний баатар намайг авахар иржээ. Оо. Хуушураа авсан. Одоо яваад зургаа үзэнгээ бид хоёр иднэ. Энэ хүмүүс чи арай унтаад байгаа юм шүү дээ. Арайгүй байлгүй дээ. Суун, шууд газар суу. Би шууд шороон дээр сууж. Арилж. Би миний нэг нүдний тал гараад ирлээ. А би энийг ер нь барьчихъя. The fuck? Би ч бид хоёр юм. Мундаг байна, мундаг байна. Харин тийм. Энэ бэ. Миний уруулыг яагаад инээлгээгүй адилхан ч юм уу? Аа энэ ар миний пирсинг оруулж ирсэн юм шүү бас. Ой. Энэ гайгүй төстэй юм шүү. Дажгүй. Тэ ер нь дажгүй. Гэхдээ нүд бол арай ондоо байна. Зайхтай гоё юм шүү. За яа тийм дээ яа. Энэ бол урлаг аа. Урлаг Монгол хөгжихийн төлөө. Төлөө. За хуушураа идье. Йоо, кетчуп яатсан бэ чи чи? Янз янз Тусгай исэн юм шүү. Дээ. Наадмын уушуур гоё шүү мэ энэ байх. Гоё юм. Үу ээ. Өө энэ нөгөө гэрэлтдэг хуушуур гэдэг нь үү? Ээ. Cheers. Өө халга. За юм жоохон гэрэлтдэг. Энэ гэхдээ нэг гамир идээд байгаа юм чи уу. Дааш нэг юм нь хэтэрхий шарай ирчихсэн. Энэ гэхдээ жоохон давс султай л. Гэхдээ махных нь амт нь бол гоё юм байна. Ээ миний мах. Морьтой байгаа намайг цунцаад яа. Йоо энэ мах нь арай биш ээ. Хоёлаа ямар тэнэг юм бэ? Ээ. Анда хамгийн амар нь юм харагдаж байгаа нэг юм дээ тий. За. Манайх ч малтай үсттэй. Махаа юунд нь харамлаад байгаа юм дээ. Энэ сарнай хэлж байгаа болохоос ч үнэн үгээр биш. Тэгээ энэ кетчуп бол жоохон амтгүй юм байна. За 10-аас 6. Оо яа, гэрэл нь асцсан наа чи. Чи саяны үгээрээ гэрлийн дуудлаа. Аа, анда миний цүнх унтчих. Аа, тийм биш тий. За, хадар унтсан. Чи бүр миний цүнх чигээл бод. Энэ одоо ариун явдал уу? Сарнай намайг ийм эмэгтэйлэг болгосон. Палаажных нь ягаан магаа нэг үү? Ингэж бодоод ах юу байх вэ? Тэгэл ганц болтой хооронд ингэж тэ. Хоёлаа энэ чинээс болохсоор хоолноо шилжих байхаа. Йоо, усны уралдаанд орвол алнаа чилээ. Огнуудаа авна дөрвийн дагуу. Бид хоёр наадмынхаа талбайг тойрч. Бид хоёр таксиг аваад оръё гэсэн чинь 84 мянга гинэ. Бид хоёр даахгүй юм байна уу? Дийлэхгүй юм байна. Дийлэхгүй юм байна. Гаднаас нь сайхан хараад энийгэл таны хуушуур аваад энд чинь ирээд идчих юм. Олон юм идмээр. Нэг хуушуур идчих л та. За. Гэхдээ дахиад хуушуур иднэ. Найздаа орлого оруулна. Хаашаа. Дээш дээш дээш. Моринд мөргөлвөл маргааш нь сэрэхгүй аа гэж байгаа шүү дээ. Гიშгүүлсэн үү? Нүүр дээр нү морины түр. Хамгийн гоё хуушуурыг олсон. Нараа дүүрэн махтай. Дүв дүүрэн. Амтан гэсэн өстө унли. Ваа. Үү, тийм урт. Үү, дахиад бүр зөндөө урт биш. Ямар аймар урт вэ? Ваа. Одоо бид хоёр эко байкдаа суугаад гэрийн зүг гэдэг. Оо, гэрийн зүг биш те. Бид хоёр парк орно. Зүг гадган гадган. Анда энд нэг эко юм ш. Аа, надад дайруулч ба чи боломжтой. Эко байк минь чи хаана вэ? Өдөр чи эко байктайгаа гэж байгаа ш. Залуучууд алхаад л байдаг гэж байгаа юу? Автобус гүйцэжлээ штэ. Наадах дөрвөлөлтөө яваа алхаа. Найз чамайг барих уу? Барих уу? Хүснээс өмнөөс бариад. Оо, ийшээ ирээд ингэж түгжирчлээ штэ. Түгжрэл бидэнд үйлчлэхгүй. Зураг хийж болохгүй. Байрлал туршиж үзье. Найз ахад найз байна дээр явахаа баг. Ард машин ирж гинөө. Үгүй. Гэс гусаарай. Зураг би чи үлдээчлээ штэ.